Хэнтийн аймгийн Хэрлэн 4-р цэцэрлэгийн 4-р цэцэрлэг нь за ариун цэврийн байгууламжийн 3-р ээлжинд орсон. За тэгээд Б байрнаас А байрны одоо бохирын холболтыг Чандман хангаа гээд компани хийсэн байгаа. За ингээд ийшээгээ ингэж хоолоогоо тавиад 1-р худагнаас хоолоогоо тавиад за тэгээд 2-р худаг дээр холболтоо хийгээд за 2-р худагнаасаа төвлөрсөн худаг руу буюу Б байрны энэ төвлөрсөн худаг дээр ирсэн. За ингээд энэ жилийн хувьд бол худаг нь 2 удаа энэ 2-р цооног маань бас хөлдсөн. За тэгээ компанитай холбогдсон боловч эргэж бас холбогдоог байгаа. За дотор одоо бас төсөвтэй танилцж агаад дутуу байсан одоо гэрлүүдийг бас ариун цэврийн өрөөнд хийсэн. За ингээ бусдаар нэг тодорхой хэмжээний хэсэг газар дээр бас хоолой сольсон бохирын хоолой. За бусдаар бол өөр зүйл хийгдээгүй.